Сайн бацхан уу. Намайг Огт гэрэл гэдэг. Би үйл хөдлөх хөрөнгийн салбарт 10 дахь жилдээ борлуулагч болон зөвлөх үйлчилгээ өгч ажиллаж байна. Энэ удаагийн дугаарта үйл хөдлөх хөрөнгийн төрөсийн харилцаатай холбоотой дараах бичгэн зөвлөмжийг өгмөрөн. Үйл хөдлөх хөрөнгийн төрөсийн харилцааны хувьд барьцаа төлбөрийг 1 сарын төлбөртэй тэнцэх хэмжээний барьцаа төлбөр авдаг. Харин миний өгөх зөвлөмж болвол 2 сарын төлбөртэй тэнцэх хэмжээний барьцаа төлбөрийг авч байгаарэ гэж зөвлөмөрөн. Учир нь төрөсийн харилцаан дээр маш их маргаанууд гарсаар байгаа. Энэ нь болохоор 1 сарын төлбөртэй тэнцэх хэмжээний барьцаа төлбөрийг орхиод явчихад болоод тухайн хүн тийм их хүндрэлтэй биш байдаг. За мөн ашиглалтын төлбөрөө төлөөгүй 1 сарын төрөсийн төлбөрийг одоо хүсэл тавиад хойшлуулсан төлөөгүй байжгаад энэ төлбөрөө орхиод явхад тухайн хүн бол эрсдэлгүй. Харин өмчийн эзэн болон үл хөдлөх хөрөнгийн зуучлагчдын хувьд бол энэ маш их одоо маргааны дагуулсаар байдаг. Тэгэхээр 2 сарын төлбөр 2 сарын төрөсийн төлбөртэй тэнцэх хэмжээний төлбөр та авснараа олон эрсдлээ хаана нэгдүгээр ашиглалтын төлбөрөө төлөөгөө тохиол тэрнээс нь авна. Хоёрдугаар төрөсийн төлбөрийг цаг тухайд нь төлөөгөө болвол тухайн төлбөрөөс алдан тооцсон гэдгийг гинэн дээр маш тодорхой тусгасан байх. За гуравдугаар 1 сарын орчмын одоо төрөсийн төлбөр төлөөгөө байжгаад орхиод явсан тохиолдолд энэ барьцаа төлбөрөөс хангалттай гаргаж авах боломжтой байдаг. Ингээд үргэлж зөвлөдөг үнж хамтрагч Маско Одгэрэлтэй байсанд баярлалаа. Танд амжилт хүсье.